Little Pony Food буюу миний бяцхан одоо хүүхдийн кинонд гардаг бүх гоё сонирхолтой санагдсан хүүхдийн кино үзэж ямар гоё амттай, ямар амттай болоо гэж төсөөлж байсан гоё санагдсан бүх зүйлсүүд өнөөдөр туршиж хийж. Энэ 10 сайн уу, би сайн хийсэн. Энэ 9 хувьтай. Хийж байна. Тэгээд Харъя. Одоо дөрөвдүгээр бүлгийн 13 дугаар анги. Бүр донтлоо тэнцээ, би энд зургийг тавьчих. Бидний хамгийн эхний туршиж идэж Яаж юм? Үзэх зүйл бол Rainbow Pie байгаа. Энэ pie Rainbow Dash гэдэг байхгүй, та нар хэрвээ киног үзчихсэн бол зарим нь санаж магадгүй, зарим нь бас санахгүй магадгүй. Тэгээд copyright-наас болоод нэг бичлэгийг бол оруулах болохгүй хальт хальт зургнууд бол танд төсөөлөх үүднээс тавьчихж байгаа байхаа. Одоо харж байгаа зүйлээ би дээр яг ингээд итгэгдмээргүй харагдах байх. Яг Rainbow Dash идчихсэн pie байгаа. Yellow. Тэгээд дээр ийм гурван том ийм blueberry-тэй амьдрал дээр байдаг жижигхэн ийм нэрс дээр нь амар зур харагдаад. Тэгээд ийм ёо зүгээр яг та хараад мэдэж байгаа. Би хажуу талд зургийг тавьчих. Яг адилхан Pinkie Pie Rainbow Dash хийж үзсэн pie-тай. 100% адилхан, энэнээс илүү би нэг 100 өөр хийсэн чинь гайгүй дээ. Гэхдээ энэ ингээд амар гоё болохоор юуны амттай гэж та нар бодож байна. Би баг барьчихлаа дөө, би жоохон муухай тавиад ингээд танд харуулчлаа. Энэ chocolate-ийн амттай татсан. Rainbow Dash яг энэ талаас нь төссөн юм байна. Яг ийм шар талаас нь. Хүүхдийн киногаа л яг шууд дөөрэх хэрэгтэй. Босч үзсэн чи амтгүй. Та нарт харуулаад авах юм гэсэн. Вау. Йоо, хүүхдийн кинон дээр доторх кейк нь яг ийм Би шууд яаж А хэрвээ энэ кейк дотор нэрс ингээд тэр чигээр ингээд хийчих юм бол ийм одоо та нарын харж байгаа шиг ийм бөмбөр ийм гоё болохгүй болохоор дотор нь заавал ийм бөмбөр зөөлхөн кейк хийх. А наадах нь дөрөв болоод ийм юу болгосон шүү. Хөө нэмэр. Чихсан. Сайн байгаа. Тэгэхгүй бол бодит амьдрал хүүхдийн кино чинь хоорондоо шал үүдэлтэй адилхан болох гэж хичээхийн тулд иймэрхүү Сайн. Энэ харагдаад байна. Би нэг инглишээс үгийг Йоо. Хамтаа ийм гаднах ийм үлэг зүйлсүүдийг идэж болох юм уу гэж бодож байвал Мэдээгээ сайн уу гэдэг штэ. Сайн уу? Оо алив намайг харуултаа чи. Сайн уу? Сайн уу? Би бол амтлаа ажиллаад мэдээд хараад энэ бол 10-аас 10 оноо өгөх боломж даанч нөгөө яг хүүхдийн кинон дээр маань доторх нь ийм нэрсний амттай яг тэр чигээрээ яг чамнал байсан байхгүй, яг варень шиг доторх нь. Тэгэхээр яг тэрийг хүрэж чадаагүй болохоор би 10-аас 9 оноо өгч. Гэхдээ ер нь бол та нар ингээд харангуут ямар нэгэн өөрчлөлт зүйл харагдаж байна. Хуцмаа нууцлаа. За угаасаа нэг өөрчлөлт байхгүй дээ. Энд би 10-аас 9 оноо өглөө. Хүн юм бэ? За энэ бол алив яагаад алив гаргаж ирж байгаа гэхээр аль чи их өнөр одоо зүгээр яг чи бусад одоо моринуудаа бодох юм бол гэр бүлээр бизнес хийдэг штэ. Алимнууд ургуулаад нөгөө модонд баахан ингээд тариалаад тэрийгээ тэгээ ургацаа хурааж авахдаа хоёр ардын төөрөө тас гэж модоо зөхиөл тэгээд баахан алимнууд унаж ирээд тэр алимнуудаа түүгээл тэр алимаараа маш гоё зүйлсүүдийг хийгээл Equestria-гийн бусад одоо морьдоо ингээд өгөөл хуваалцдаг та. Тэгээ уул нь би энэ алимнуудаар маш гоё бизнес хийж уумаар байгаа байхгүй юу? Маш их алим байгаа надад. Даанч манай гэрийн блендер эвдэрсэн. Ихтэй бидэнд алимны маш гоё цэвэр шүүс байна. Би энэ дотор орчлон бэлдээд хийчихсэн байгаа. Аа худлаа нууц ингээд алим тавьчих хэрэгтэй юм байна шүү дээ. Даанч яг алимны шүүс хийгээд зарахдаа ийм том аяганд хийж хүмүүст ингээд өгдөг байхгүй юу? Тэгээд би тэрийг дуурайгаад ийм том аяга авч авсан байгаа. Энэ нэлээд том 750 мг билүү. Тэгээд шүүсээ би бүх алимыг ингээд за яа. За нэ. Шүүц юм. Тэгээ ингэж харагдаж байна. Дээр хөөс хүмүүстэй. Хүүхдийн дээр бас юм хөөс хүмүүстэй. Байдгийн. За чекийн төлөө. Энэ өөрийгөө өргөдөг хонгор минь. Яг тийм. Йоо, за юу чадах юм бэ бол энэ л одоо болно. Гэж аймар зогсож байна. Өнөр яг чекийн гоё алим тэгээ гоё алим. Би чам нэг мэлээ нөгөө яа багшаа багшаа зогсочихгүй. Тэрийг үзнэ шиг заяа. Аа наад. Дараагийн болохоор би энэ зургийг авчээ. Стайлинг төслүүд болох. Баяр өөрөө нөгөө нэг хоол зүйлүүд тэгээд дандаа нэг кристалл, үнэт чулуу тэгээд ертөнц ийм зүйлсүүдийг иддэг. Алмазаа Pinkie Pie-ийн гэр бүлийн зүгээс Spike ийм cupcake бэлэн өгдөг байхгүй. Тэр нь миний дуртай хөх цэвэр хослолтой ийм cupcake байгаа. Зөндөө cupcake одоо байна. Тэгээд зарим жоохон юм янзтай юм гал хундаа ингээд тэр байгаа. Энийг хараач яг Spike төслүүд дэлхийн дарсан cupcake энд байна. Ариука чи бас зүсээс явах юм уу? Би явахгүй. Тэгэхээр яг ийм кристаллтай Энэ үү Би хончгүй. Та хоёр угаасаа юм штэ. Ингээд нэмээд өгчихөр аюу Тэр чинь би хонж чадахгүй. Cupcake шиг. Энэ болохоор ийм зөөлхөн Хаашаа хончих уу гэж. Энд байна. Хонооч. Dark chocolate Аав ээж хоёр аав бол зөвшөөрнө, ээж бол жоохон зөвшөөрж магадгүй. Үлдээгээд явцсан байхад ээж чинь ямар хүрээд ирээд давхиад ирээд авчих биш. Тийм тий. Уг машин байхгүй ш. Хэрэглэгчийн нас болон амтлах туршлагыг хамтсан маш олон баялаг хүрлэмжтэй давуу талтай Хатаа уу? Энэ араа мань өвдөд байна. Одоо юм ш. Сайн аврал хичээсэн нэг чинь том юм. Миний амлуу ороод өвдгөө хийчихсэн. Хангалттай гоё төгс хийсэн санагдаж байна. Тийш Ариука. Нэг нь авчээ, нэг нь. Та нарт зөвшөөрөх. Нэлээд ялгаж байна. Гэхдээ гоё амттай байна. Бүгдийг нээр гоё хийж байна. Яаж идэж чадах юм бэ? Эцсийн том. Хоёул эсвэл тэр цэцлэр нь идэх гэсэн би. 10 оноод өгөхгүй юм бол өөр ямар оноо өгөх юм бэ тийм үстэй. За, одоо би жоохон бялуураад байна. Энэ болохоор биш дээ. Би нэг Америкаас захиалсан Candy Plus Dispenser гэсэн байгаа байхгүй. Дотор нь ямар ч одоо Энэ хоёр жоохон юм шиг яаж харах вэ одоо? Намайг харахуй сайж нөгөө боо юу боо юу гэж штэ. Миний хамгийн доогуур ордог листэнд бол энэ Rainbow Dash байдаг нэг тийм дуртай бол биш. Энэ ганцхан дөхөрний олон юм уу да. Гэхдээ надад бүр яг ориг нөгөө Labubu-гийн box байдаг шүү дээ. Тэрний яг Pop Mart-аас авсан энэ mystery box бас байгаа. Яг My Little Pony. Энийг бол дараа нь зарчих заяа. Тэрнээс өмнө амтлангийн гэс идчихье. Яриад л Оо, ямар их хийж байна. Дотор нь secret төлөвлөс байгаа юм байна. Тэдэд тэдэн удаа гарч ирэх боломжтой гэдэг. Айгу ховор гарч ирдэг бас юм. Оргийн зар гэж хэлсэн ингээ миний зам ярьлаа. Тэгээ наа чинь тийм гэж. За, одоо ингэ ойлгоцгоё. Fox. Яа, айгу гоё. Задарнаа гэж. Аа, би дотроос муухай чанж байгаа юм шиг ихтэй. Би мэдээж Rarity гараад ирэнгүүтээ арай. Twilight Sparkle гарч ирлээ. Гайгүй Rainbow Dash гарч ирэнгүүт болоо. Ой, чиний яагаад вэ? Өө, энэ гүнж болсон Twilight байна. Хараа эвэртэй гэснээ энэ далавчтай энэ хараа тэнгэн. Өө, гоё ус нүрээ угааж шиг байна. Будаг гэснээ шлагтай. Энийг би нэг Америкаас хэд хэдэн мэдэхгүй маань ямар ч айгу vegan хүүхдэд юу ашиггүй юм лаг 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 дөрвөн төрлийн уруулын будаг байгаа. Энэ дотор Rarity Pinkie Pie, Rainbow Dash, Rarity, Twilight Sparkle. Вау. Энэ ямар гоё юм бэ? Би хүүхдийн тоглоом шүү дээ. Яа зам. Энэ тэгээ хэлсэн. Өө. Маш гоё. Би хэзээ чи ингээд юм захиалах удаж ирдэг болохоор тэр хооронд өмнө хүний мартчихдаг байхгүй. Одоо биш дээ. Яа, бүгс бүр Би энэ шал өөр юм хийж харуулна. Өөр юм гэдэг нь миний яг хэрэглэдэг мейкап хийгээд харуулаа. Вау. Би 10-аас 10 орлоо. Тэгэхээр Яг гоо тэгээд ороо төв төв. Зүгээр би нэг Францаас авч ирсэн. Та нар санаж байгаа бол би Франц явсан түвшин гахтай хамт хийсэн влог дээр түвшин яг ийм Вьетнамтай чихэр бас авч ирсэн. Тэрнтэй би хамт явж авсан зүгээр л гудамжнаас Францын гудамжны дэлгүүрээс авч ирсэн. Энэ бол шоколадтай чихэр юм шиг байна. Би мэдэхгүй байна. Ийм тарилгатай юм яаж болох та нар мэдэхгүй. Эсвэл ямар тэнэг онгод юм бэ энэ? А тийм ингээд тарлаа болчих байгаа юм биш үү энэ хараа. Энэ ясаа нэг зүгээр. За, аа, энэ тэр залгаж байгаа учир нь шалтгаантай юм байна л да. Ингээд жоохон чихрээ тийм байна л да. Чихрээ гэртээ орхиод энийгээ гадагшаа явахдаа Яа, гар өвдөд. ингээд аваа явчих юм байна л да. Ерөөсөө асрахгүй. Тийм бахан юм. Тийм. Шоколад амттай. Тийм юм байна. Дараагийнх нь нэлээд амьдралд хэрэгтэй зүйл байгаа ийм шархлын лент байгаа My Little Pony-гийн. Би яаж хэлсэн бэ гэхээр шалтгаан хэлээ. Би Amazon-оос баахан My Little Pony-гийн snack-уудыг захиалсан чинь ерөөсөө байхгүй байсан My Little Pony. Snack-ууд би ямар сайнд одоо би өөрөө хийсэн байж байгаа тийм. Тэгээд энийг болохоор яагаад хийсэн бэ гэхээр надад аюул шархлын лент Баяртай. Юмнууд.